Сайн уу? Би та нарт хөөрхөн царайгаа гайхуулах гэж байна. Би хөөрхөн болж юу? Хөөрхөн болж юу би? Би юу лээ? Нулим талын цэцгэр хүү хөөрхөн хөөрхөн болж юу би? Одоо бүх цэцэгнээс хөөрхөн найз гаргалаа. <gasps> ёо 예뻐 예쁘다 예쁘다. Ямар хөөрхөн юм бэ? Ийм хөөрхөн. Бид хоёр. <laughs> Тэ хоёлаа. Тэр ийм хөөрхөн. Бид нар өнөөдөр хамтдаа нэг клипэнд тоглох гэж байгаа. Бид дөрөв дараагийн ээлжит дуугаа гаргасан. Чимээгүй. Та нар манай Кальписын веб драмаг үзэж байгаа юу? Хоёр анги гарсан байгаа х тэ. Кальписын ер нь бол одоо ямар дуу гэх юм бэ? Сүлд дуу. Сүлд дууг бид дөрөв дуулсан байгаа. Худлаа ярьж чаддаггүй. Өнөөдөр хэнтэй жүжиглээ? Болдоотой жүжиглэсэн. Борцог болдоотой жүжиглэсэн. Favorite boy-тойгоо хамгийн анхныхаа favorite favorite boy-тойгоо жүжиглэсэн. Би маргааш түүнтэйгээ уулзах болно. Борцгоо. Яагаад намайг бүх юм дээр Болдоо гэж ярьдаг чи мэдэх үү? Яагаад гэвэл Болдоо миний favorite учраас. За. Одоо энд болохоор ингээд тайз засагдаж байна. Аймар гоё тайз. Вау. За тэнд болохоор манай нэг найз маань харин манай найз харин дуугаа дуулсан мөртлөө дууныхаа үгийг цээжилж амжаагүй маа. Санагдал бидний first kiss. Үгүй цээжлээгүй. Намайг хөөх юм бэ. За ингээд бид нар одоо юу ч гэсэн зургандаа орох гээд хүлээж гин. Манай нэг найз бол одоо л хоол мол эргүүлээд явж байгаа ах гэж би бодож байна. Тэр. Гоё эрзэн чихэр ч юм уу, донат ч юм уу ингээд тийм гоё идмээр. Газрын мухарт ирчгээд найзаа битгий гоё юм нэхээд. Ойрхон дэлгүүр гэхдээ хэдэн километр байгаа. Яах юм бэ найз? Хэн явах вэ? Чи. Нүү яа. Масангүй. Гоё юм идмээр байна. Та нар жижигхэн цүнхний юм гэж байхгүй юу? Цүнхний юм. Авч явдсан шүү дээ хүн цүнхний юм. Байгаа мó тийм цүнхний юм. Өөр цүнхний юм байна уу? What's in my bag лүү? <gasps> Чи хайчтай явдаг юм уу? Зуны зугаагийн тэр чинь би. Хэрэгтэй штэ хайч хаан ч хэрэгтэй, утас зүй ч хэрэгтэй. Чи чи яасан эвгүй охин бэ те? Нэг нь найзалмааргүй охин биш. Нэг өдөр л ардаас хайч дүрцэн байх вэ? Хүүс муу яриа тү тү тү. Яасан бэ? Яагаад намайг хоосон юм зогсчдгийг ш найзаа. Хөө яа уучлаарай. Зүгээр л ойрхон байхаар. Өндөр ойр намайг ингэж байгаа шүү хүмүүсээ. Намайг дээрлэхэд байгаа. За тэгээд яг зураг авалт эхлэхээр та нарт яг зураг авалтынхаа процессыг харуулъя. Тийм ээ найзаа? Энэ би энэ дөрөв бол бид дөрвөөс илүү жүжиж гин энд. Одоо шөнийн 2 цаг болж байна. Тэ ядраагүй үстэй, ядраагүй үстэй. Гүү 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 ядарсан харагдаад байгаа юм уу? Гүү. Ийм гоё үүлэн дунд манай Ундрал сувахаараа яг л гүнж мэт. Тэнгэрээс унахдаа өвдсөн үү? Би бол өвдөөгүй. За энэ бол бас манай нэг тэнгэрээс бууж ирсэн гүнж байна. Өвдсөн үү? Гайгүй. Гайгүй юу? Жоохон бандгар болохоор айгаа. <laughs> Өөрийн чинь одоо дуулсан мөрийн хамгийн таалагдсан хэсэг чинь юу вэ? На хамгийн сүүлд хажууд юм шиг санагдана. Тэр юм хүрцэн юм аа. Өө чиний дуулсан хэсгийн хамгийн гоё үг нь. Гараас чи атгаад хаашаа чамайг алхмаар байна. Аа. Минийх болохоор өглөө өдөр орой. Дахиад жими байх. Хоол эргүүл тэр ялхаагаал сууж идэх юм. Оо. Бужи бужи. Аха. Одоо. Аваа. Авна штэ байж ил та. Янзлаад дуусахаар нь бид нар суулаа штэ. Бид нарыг Та нар утаж байгаа бид нарыг идэх гээд нь үү? Би зайд шүү. Чи Би зочих юм. Битгий хоол яриа наа чи би чи өгөлсөд унаа. Чи юу болох юм? Утсан загас уу? Элэгний новш. Аа би элгийн нөгөө нэг юм нарийнх юм хатаацсан нэг юм. Нөгөө нэг даруулга уу? Тэрний даруулга. Би одоо хорч байгаа болсон шүү дээ. Найзаа харж байгаа зү. Хорч байгаа болсон. Би яг нөгөө нэг дотроо нэг юм хитэн чирэгтэй зайц байдаг шүү дээ. Эсвэл зүгээр л хамгийн нэг хямдхан зайц байдаг шүү дээ. Олон хэрэгсний. Хямдхан. Тэр чинь амттай гэхдээ. Тэр яг өнөөдөр манай гол дүр энэ байгаа маа ердөөсөө. Ерөөсөө бид дөрөв ерөөсөө гол энэ л их жүжиж байна. Чи хэдийг авсан бэ? Үннээ. Тэгээ дахиад ингэ тавьчлаа. Үннээ. Үннээ. За, нэг явж байгаа юу? Явж байгаа тий. За, явсаа. Цангаагч нь зайлна. Энэ бол хайрын амт калпис. Хайр ямар амттай вэ? Яг Калпис шиг. Тийм ээ, тийм мөнгө авчихсан. За тэгээд маргаашийн энэ зураг авалтаар үргэлжлүүлээд уулзцгаая. Bye. Аймар тийм юм хаанаас хэзээ яг мэдэгдэхгүй камер юм аа юу. Энэ аймар хасан. А басаа найруулагч Нүдэл нь ороо. Парк дээр өнөөдөр зураг авалт хийж байна. Болдоо залгаад штэ. Байна уу? Хаана? Харин би таад олдгүй. Сайн уу? Сайн байна уу? Борцог Болдоо. Ойрд уулзаагүй маань. Миний найзын ажил амьдрал сайн уу? Сайн найзан сайхан амьдрал байж. Би дөрөвтэй дахиад партнерлох гоё нөө. Айгүй гоё байна. Чи би дөрөв санасан уу? Санасан. Чи намайг санасан уу? Санасан. Чи жижиг санасан уу? Саналгүй яах вэ? Чи имийг санасан уу? Мэдээж. Томог санасан уу? Ойлгомжтой. Чи гэгээг санасан уу? Гэгээ? Томоогийн гэгээ? Аа. Сансаа. Санса. Калписын энэ клип болохоор ингээ бид дөрвүүлээ нэгэн зэрэг нэг залуу дурлалдаг байсан. Тэгээд тэр залуу хэн байх вэ гэж бид дөрөв бүр аймар ярилцаад тэгээд мэдээж бидний хамгийн хайртай Болдоо байлаа. Болдоо байлаа. Та нар санал нийлж байна оо. Надад та нар атаархаж байна уу? Йоо. Тэнд ингээ Жими Болдоо дурладаг гэстэй ах болж байна. Аа, за би дурлалаа. Яг Болдоо ээжээс дурладаг. За сайн байцгаана эрхэм хүндэт үзэгчдээ. Ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг маань парк дээрээс үргэлжилж байна. За манай нэвтрүүлгийн өнөөдрийн special зочноор Монгол Улсын сагсан бөмбөгийн алдарт тамирчин Томоо орсон байгаа. Hey guys. Та нар яг урагшаа ингээ нэг явахаар ингээ хараад инээж байгаа юм. Сагс чамаар тоглоод байгаа биш үү? Яаж үзэрдэг гинэ? Тэгвэл нэг коридор эхлээ хаач. Би чамайг яар. Аль хөгжилтэй юм ярина шүү. Би ингээ калписынхаа энэ шинэ төрөлд зориулж хумсаа будуулсан байгаа. Харагдаж байна уу, зөгч гин үү найзуудаа? Оо, Ундрал бас тийм биш. Ундралаас зориулаад хумсаа будсан байна. Тэр дүр дээр ингэж ажилладаг. Бид хоёр ийм мундаг. Ийм мундаг дүр дээрээ ажилласан байна. Манай калписынхаа хажуу зогсоол энэ ийм мундгийг маань сонсож байгаа юм болов уу яаж байгаа юм бол Сонсохгүй байх шиг байна доо ингээд. Сонсохгүй л ах шиг байна. За тэгээд манай гурав наадамдаа наадмаа тэмдэглэх гээд бие бэлтгэх гээд явцгаасан. Би одоо хамгийн сүүлийнхаа зураг авалтыг хийх гээд үлдсэн байна. Бид хэд одоо энэ номын санд зураг авна. Ном уншдаг герл, ном уншдаг хүү хоёр. Аа. Болдоо сүүлийн охиноо дурлуулах гал. Эрхэмсэг хэр олон хүн дурлаж ирсэн бэ? Яг бүх кино миноны чинь. Аа. Зохиолоор бол тоогоо алдсан. Аа. Тэг. Цэцээ тоолж явсангүй нээрээ. Арц байсан. Маш олон хүн дурлуулсан тий. Тэг явцаа. Гайхалтай. Бид хэдтэй ойрд уулзаагүй ямар Гоё юм. Айгу том болчихжээ. Хөгширчжээ. Сүүлд нэг Ундрал бид хоёрын нөгөө O High School-ийн байсан уу, бүр O High School-ийн өмнөх нөгөө Love Story-ийн нэг бичлэг байсан уу? Тэр story-наас харсан чинь Ундрал бид хоёр айгу залуухан байсан бил. Би биш тийм жоохон Ундралаас тэг орж жоохон хүүхдүүд байжээ гэж орж ирсэн. Ундрал ийм тайрам төстэй байсан билж тий. Тэгээ хараад. За, би Болдоо дурлаж бидний клипний зураг авалт ингээд дуусч байна. Ее. Одоо би нэг гоё калпи сууж болох уу? Биш. Энийг ч гэсэндээ аваад. Манай залуу уух уу? Ягааны нууж үзэх үү? Одоо удахгүй. Айгу sweet. Тийм. Би дандаа энийг барьж зураг авах гэсэн шүү дээ. Энийг. Явуулнаа, явуулъя ч гэж угаасаа явуулна. Баярлаа, баярлаа. Үе. Би ийм салга новш шүү дээ нэр. За, баярлалаа. Манай энэ удаагийн влогтой хамт байсан бүх үзэгчдэдээ бүгдээр хайртай шүү. Лайк, share, subscribe дарахаа битгий мартаарай.